Танд айдууны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдууны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдууны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагтаа болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүүн чулуу. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-44-22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Айдууны мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Ай Монгол радио хайртай ахтай зориулсан айдууны мэдчилгээ та бүхэн өгч мөн хөтөлбөрөөр өргөлдөөл baina. За ингээд бүгд эрэ хайртай ах цэнт бүрдээ зүг батэрны зүгээс энхөө сайхан чи сэтгэлийн айдууны мэдчилгээг хүлээж авсан байгаа. За бүгд эрэ цэнт бүр багтаа цаарал бүгдээ. Алло. Ноо. За сайн байна уу? За сайн байна уу? Цэнт бүр багтаа холбогдсон байна уу? За тийм байна, тийм байна, тийм байна. За яг одоо тантай төрхөсөн Стамбул хотоос Ай Монгол радиогоос мэдчилж байна. Тант төсөө өдрийн гал халуун төргий. За энэ цаг мөчид хайртай ах цэнт бүрдээ төрсөн өдрийн гал халуун төргий. Бэно. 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 Сайн байна уу? Цэнт бүр багтаа холбогдсон юм аа. Санаад тийг яах вэ? За цэнт бүр баха танд зориулаад дүү Батэрдний сайн зүгээр айлууны мэдчилгээ өгүүлж байна. За тэгээ хайртай ахтай төсөө өдрийн гал халуун мэдүргээд ажил төрөлт нь өндрөөс өндөр амжилт хүсье. За амжилт нь бусад бүх зүйл нь гэр бүл нь хамгийн сайн сайхан бүгд өгсөн юм аа гэж. Дуучин Батолтын ахын сэтгэл хэмээх уран бүтээлийг танд зориулж байна. Дэгнэ та уцаараа сонсно. За хоёулаа энэ уран бүтээлээ сонсч эргэн олбуулъя.
сэтгэлээр дүүрэн байна. Золгож буй настай зоо жаргалаа дүүрэн байна. Хартай ах цэнт бүрдээ төрсөн өдрийн гал халуун минь түргээ дүү бат эрднийхэн зүгээс энэгүй сайхан айдууны мэдлэгийг төвшүүлж байгаа лээ. За бүгдээ ах та нэгэн болгоё байна уу. За таны хайртай дүүгийн зүгээс дуучин Батуулдын ахын сэтгэл хэмээх уран бүтээлийг танд зориуллаа. За өнөөдөр цэнт бүрэн ах маань төрсөн өдрийн баярыг хэрхэн тэмдэглэж байна? За тэгвэл хайртай гэр бүлийнхэнтэйгээ үнэхээр сайхан тэмдэглэж байгаа хаа тийм ээ? За баярлалаа. За тэгээ өргөжлүүлээд нюанс сонлгийн ахтаа дуулах дуу хэмээх уран бүтээлийг хайртай дүү Бат Эрдэнэ тань зүгээс танд илгээж байна. За баярлалаа. Энэхүү дуугаа сонсчод эргэн олбогдъё. Алхын үстэгээ чи дэргсээ амглан ханда уучиг төшигдээ мартин дор зулайг минь ишивч төрсөө намайг хөтөлж амьдралд дагуулсан ах мэ итгээд түшгээд сэтгэлэн шулуу эрүүл байж эрхэлсэн ажилдаа манлайлж явах болтугай асаасан галтаа дөлөн бадарч амьдрах орчиндаа жаргалаар бэлгэх болтугай гэж хайртай ах цэнт бүрэгтээ төрсөн өдрийн гал халуун мэндийг үргэлж ажил төрөлд нь өндрөөс өндөр амжилт хүсье. За мөн сайн сайхан бүхний зөвхөн ахтаал хүсэн ерөөё гэд дүү Бат Эрднийхэн зүгээс айдууны мэдлэгээ төвшүүлж байна. За бүгдээ мэдлэгээний хэсгээ эргэн ол бүгдээ байна уу.
За тань өргөжлүүлээд нюанс хамтлагийн ахтаа дуулах дуу хэмээх урамтдыг зориуллаа. За яг одоо хайртай дуу Бат Эрдэнэний тав хоёрын яриг радиогоор сонсож байгаа. Хүний нутагт хөдөлмөрлөж байгаа дүүдээ бас хандаж хэлэх хөөг зөндөө байгаа ах тийм ээ. За баярлалаа. За тэгээд танд болон танай гэр бүлтэй манай Ай Монгол радиогийн зүгээс аз жаргал ирүүлэх хамгийн сайн цагаан бүгдийг хүсэн өрөө бидэндээ олбогцсон баярлалаа. За баярлалаа, баяртай. За баярлалаа. За баярлалаа.